Хорво дэлхийн цаг агаар жамаараа л өөрчлөгдөн хөвсөн. Гэвч хүмүүний миний бас таны сэтгэлийн цаг агаар ямагт тайван нарлаг бас дулаах. Хорвоо ертөнц мөхөх гэж байгаа юм шиг ажил үсчин бүдлмүүтэй байсан ч гэлээ уруу царайлан гониглалгүйгээр дутууд сэтгэлээ ямагт хүчрхэг байлгахад бүхий л утхын лугшл оршно. Учир нь та сэтгэл мэдрэмжийг эзнэн таны сэтгэл хинч гомдоогоогүй мэт бусдыг хайрлаж чадна. Хинч таныг хараагүй мэт бүжгэлхийг хүснэ. Хинч таныг сонсоогүй мэтэр дуулах тэр л үедээ та сэтгэл дотроосоо олон сайхан эрдэнэсээ олж байдаг юм. Амтэн бүхнийг их шигээ бодолгүй өндөр суудл юуны тус. Нүглийн бүртгийг дотроос угаалгүй нүрээ будаад юуны тусаа гэдэг. Хүн өөрөө ярих хэлэх зүйлээ зүрхэндээ тээжгээд үйлдэлээ хийдэг тул зүрх сэтгэл тань юуг нь амтан тэгж дуугардаг бөгөөд үйлдэл тань тэгж гардгийг сайтар бод. Үнэхээр сэтгэл санаагаан өөрчилж дотоод оюун санаандай түүлж чадвал хүсэл мөрөөдөл тань итгэл үнэмшилтэн тэр хэмжээгээр залагдаж хоёу тавилан тань таны гарт илүү ихээр орж ирэхийг та мэдрэх ёстой.